Монцамын агентлаг мэдээлж байна. Зүүн хилийн дагуух өргөс торог шинжилх ажил хийгдэж байна. Энэ жилийн хувьд 100 орчим километр газарт хилийн торог шинжилэн барьж байгуулах бөгөөд төмөр суртаа хийгдэж байгаа учраас 40-50 жилийн эдлээтэй гэдгийг онцоллоо. Хилийн торон хамгаалтыг шинжилэх ажилд хилийн тэг 132 дугаар анги, хилийн тэг 252 дугаар анги, хилийн тэг 151 дугаар ангийн жагаруу алпагч инженерийн бүлэг ажиллаж байна. Өнгөрсөн 5 дугаар сараас дээрх байгууламжийн ажил эхэлж, одоогоор тор татах ажил 50 гаруй хувьтай үргэлжилж байна. Энэ торон саадын байгууламж байна нэрэсэл Монгол Улсын алдаршгүй зархан байдлын төлөө татж байгаа ийм торон саадын байгууламж байгаа. Ер нь энэ торон саадын байгууламж биснэр ер нь байгалийн ерөөсөө ямар нэгэн онц аюултай үзэгдлээс урдсан сэргийлэн Монгол Улсын дархан хилийн бас нэг зайлшгүй байх хэвээр ийм торон саадын байгууламж л тань. Хилийн өргөс торон хамгаалалт 20-30 жилийн дараа шинчлэгдэх зайлшгүй шаардлагатай болдог байна. Ялангуяа модон суурьтай байх үед торон хамгаалалт амархан эвдэрдэг, илэгдэлт ордог байжээ. Тэгвэл энэ удаад хилийн торон хамгаалалтыг төмөр суурьтай хийж байна. Улсын хурлын гишүүн Сэрэглэнд Баянтүмэн сумын малчтаас салхишуурхтай цагаагаарын аюулт үзэгдлийн үед мал уруудаж хил нэвтрэх эрсдэлтэй учраас хилийн торыг сайжруулах саналыг тавьжээ. Улсын хурлын гишүүн Сэрэглэн насаараа энэ салбарт зүтгсэн хүний хувьд асуудлыг цаг алдалгүй шуурхаар шийдвэрлэх үүрэг тухайн үед өгч өнөөдөр энхүү ажил талдаа ороод байна. Одоо энэ хамгийн гол юм бол бидний малтай байх энэ хил орчмын бүсэд мал амьдрахын хамгийн гол юм чинь тэр шуург энэ байгалийн гамшиг энэ юмыг бол бид хэлж мэдэхгүй. Тэгэхээр энэ дээр бол энэ одоо малчин иргэдэй мал ийшээ хилт одоо толох энэ хилийн хил нэвтрэгч асуудал гарч болох тийм. А энэ дээр бол хилчид ажиллаж байгаа. Энэ хилчид бол байнгын сонор сороог ажиллаж байгаа гэлээ ихтэй хөрхий эн чинь бас хүн шттэ тийм ээ. Тэгэл бас байгалийн хүнд хэцүү үед бол одоо мал хил тулах бас хил давах юм гарч болно. Энэ бол ард түмний олон сая төгрөгийн өмч шттэ. Тэг бас л одоо Монголыг тэжээж байгаа нэг том салбар шттэ. А тэгэхээр энэ бол зайлшгүй ярих асуудал. Тэгээд одоо энэ улсын их хурлын гишүүн Сэрэглэнд санал тавиад тэгээд санал тавьсны дагуу хилийн торон гашааг шонгийн төмөр болгож ингээд одоо торын батүх болгож шинээр тор татж байна. Тэгээд энд бол малчин хүнийхээ хувьд баяртай байна. Монгол орон байгаль цагуурын өөрчлөлт ихтэй учраас малчит малаа салхи шуурга бороонд уруудуулах явдал илбэг байдаг. Ялангуяа байгалийн гамшигт үзэгдлийн улмаас адуу ихээр уруудаж улсын хил тулах тохиолдол цөнгөө. Тухайлбал онгорсаар хилийн тэг 132 дугаар ангийн хилчид 4000 гаруй адууг хилт тулсныг тогтоон эзэд нь хүлээлгэн өгч ард иргэдэд учирч болзошгүй 3 орчим тэрбум төгрөгийн хохирлоос урьдчилан сэргийлж чадсан байна.